Улсын хурлын гишүүн Төсвийн байгуулалтын хорооны дарга даваа сүрэн Дэлхийн банкны олон улсын хөгжлийн зөвлөх Бэйзил Кавалскийг өнөөдөр төрийн ордонд хүлээн авч уулзлаа. Ноён Бэйзил Кавалски уулзалтын эхэнд Дэлхийн банк ямар орчинд ажиллаж байгаа, Дэлхийн банктай хэрхэн гэрээ хэлцээр хийх, цаашид ямар салбарт хамтран ажиллах сонирхолтой байгаа зэрэгтэй танилцахаар ирсэн тухайгаа танилцуулсан юм. Улсын хурлын гишүүн Төсвийн байгуулалтын хорооны дарга даваа сүрэн Дэлхийн банк, Хөгжлийн банк, Азийн хөгжлийн банк гэх санхүүгийн гол банкуудтай доктортой байдлыг хангах урт хугацааны хөнгөлөлттэй зээл авах зэргээр хамтран ажиллах хүсэлтэй байгаа илэрхийлээд, ялангуяа бэлчээрийн мал аж ахуй болон хөдөө аж ахуйн салбарт томоохон хөрөнгө оруулалт авах сонирхолтой байгаа дуулгасан юм. Түүнчлэн эдийн засгийн хүндрэлийг даван туулахын тулд компаниудаа ажилтай орлоготой байлгах хэрэгтэй. Тиймээс гадны орнуудаас авах зээлээ үргэлжлүүлэн төсвийн алдагдлыг нэмэгдүүлэхгүй байхаар ажиллаж байна гэсэн. Ноён Бэйзил Кавалски төсвийн төвлөрлийг сааруулах чиглэлд анхаарлаа хандуулж буй явдлыг цаашаагаад Дэлхийн банкч хөдөө орон нутг руу чиглэсэн доктортой хөгжил, хөдөөгийн хөгжил зэрэг олон төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлж энэ салбар тодорхой хувь нэмрээ оруулж чадсан гэдгийг онцолсон. Тэд үргэлжлүүлэн Монгол улсын эдийн засгийн өнөөгийн байдал, уулуурхайн салбарт баримтлах бодлого, зээл тусламж зэрэг олон асуудлаар харилцан санал солилцсон юм.